амжилт Цком мобайл асуулт. Тано. Тан. Аа, сайн уу? Улсын хурлын дарганы төвлөх байгууллагын утас мөн үү? Мөн байна. Аа, за би амжилт Цком сайтын мобайл асуултаас холбогдож байна. Би танаас таван асуулт асуухын та хариулах боломж өгнө үү? За. За. 8% зээл өнөөдрөөс эхлээд хэрэгжиж байгаа гэдэг хэвлэл мэдээллийн хэрэгслэр цацагдах боллоо. Энэ үнэн үү? Тийм, хууль эрх зүйн хууль батлагдсан өдрөөс хүчин төлбөр хэрэгжээд явахаар зааж өгсөн байлээ. Тэр үнэн. Аа, за. 5% зээл хэзээнээс эхэлж хэрэгжиж болох вэ? Я нэг 4-5 сарын алдартай хэрэгжүүлж эхэлж байна. Бид нар бас тодорхой хэмжээний бэлтгэл ажил хангах шаардлагатай байна. Аа. Тэгэхээр 5% зээл хэрэгжүүлэхэд бид нар модулаа хувилбараа зохиох. Аа, дээрээс нь бид энэ арилгын банкудтай бас бэлтгэл ажил хангахгүй бол болохгүй. Аа. Яг зөв компьютертаа бид нар чинь нэг юм програм зохиож суулгах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр жоохон бэлтгэл ажил техник ажиллагаа хэрэгтэй байгаа учраас энэ дэр бол одоо ажиллаж байгаа. Одоо ипотекийн байрны зээл 5% бол буурахад арилжааны банкудад хүндрэл учрах болов уу? Хүүгийнхэн хувьд ашиг одоо банкны ашиг орлогын хувьд хүндрэл учрах болов уу гэж юу? Тэгэхгүй энэ өөрөө зориулт нь цаанаасаа бид нар анх 8% гаргаж ирэхдээ л тэгж яаж яасан. Тэр талын бас бодолцож байгаа. Угаасаа арилжааны банктаа бол тэтэл ашиггүй шүү дээ. Хоромтлын өсөлт бол ашиг гаргаж чадахгүй. Энийг бол дандаа иргэдэд зориулсан. Одоо дэмжсэн гэдэг утгаараа бол энэ зэрэг хэрэгжиж байгаа. Мэдээж тодорхой хэмжээний одоо нэг хүмүүс ажиллаж байгаа учраас цалин хөлс үйлчлэгээний зардал нь бол тусах байгаа. Тэр нь маш бага хэмжээний. За. Энэ зэрэг хэрэгжиж эхэлснээр иргэдийн амьдралд хэрхэн нөлөөлнө гэж харж байна. За, 5% бий болсноор таа хурдын мөдөг гаргаж ирснээр бид нар яг одоо өнөөдөр цэцлийн эдийн засгийн үндэст орос дунд буй дундаас гарч ирэх хөвтэй ирдэг орон сууцнд хамруулна гэдэг одоо зорилго зорилгын хөрөнд бол зөв шийдэл болж өгнө. Тэгээд 5% бол яг тухай хүндээ 8% хавцуулахад бол 100-150 мянган төгрөгийн одоо хоо хүндээ ашиг болж орж байгаа шүү дээ. Химэнжээ гоохгүй. Сарын хэмжээ. Тий, сарын хэмжээ. Тэгэхээр өнөөдрийн нөхцөл байдал, эдийн засгийн нөхцөл, хүмүүсийн амьдралын төвшин бол яг нийтсийн ийм бид нар урдчилгаа төлбөрийн үед бид нар бас энэ харилцаа хамааралтай болж байгаа учраас хуучин нэг сая төгрөгийн дундаж орлоготой айл энэ ипотекийн зээлд хамрагддаг байсан бол өнөөдөр 350 мянгаас доош нь 350 мянган төгрөгнөөс дээш орлоготой иргэдийг хамруулах боломжийг нь бүрдүүлж өгч байгаа. Хүү бууруулснараа тогтолт болчихгүй. За. Сайн нэгдүгээр ажлын мэдээлэл хэлбэрийн холбооны дэд чуулган болсон. Тэгээд таны ирээдүйн бол энэ чуулган дээр маш өндөр явж ирсэн л да. Тэгээд яагаад гэж авсан бэ? Тийм. Бид нар өнөөдөр цаг хугацааны хувьд юм түүхэн цаг үед ирчлээ гэдэг үгч. Яг одоо хэдэн сарын дараа өсөх хурдыг сонгуул аймаг нийслэл сонгуул болох гэж байгаа учраас энэ сонгуулийн өмнө эмгтээчүүдийн эдлийг хангах нөгөө талдаа бас өсөх хурлын гишүүн туршлагатай тойргос сонгогдсон гишүүн хүн бас энэ байгууллагыг аваад явбал энэ туршлагаас хуваалцах сонгуулийн үйл ажиллагаанд бас нэг талаас дэм үзүүлээд ингэж явж болох юм аа. А би бол бас тодорхой энэ олон нийтийн байгууллагад одоо 10 хэдэн жил ажилласан хүний хувьд бас хамт энэ бодлого шийдвэр нь хэрэгжүүлсэд хамтраад явах боломжтой ма гэдэг нэрийг тавьсан байна. Тэгэхээр та дараагийн чуулганд нэр төвшөх үү? Төвшнө. За, баярлалаа. Таны ажил үйлс амжилт хүсье. За. Амжилт Цком мобайл асуулт.